шинжилгээ 3 хоногийн хугацаанд амжилттай авч дуусгаж, тус дүүргийн иргэдийн хувьд шинжилгээнд хариуцлагатай идэвхтэй оролцсон гэж Сонгон Хайрхан дүүргийн засаг дарга онцоллоо. Дотоодод халдвар тархсантай холбоотойгоор голомтыг комхийн тулд эрчимтэй шинжилгээ хийх ёстой болсон. Сонгон Хайрхан дүүргийн хувьд гэр хорооллын үрхүү дэгтэй гэдгээр онцлог бүс гисэн хідэж зохион байгуулалтыг сайн хийсэн учраас тус дүүргийн 94,000 үрхийн шинжилгээг 3 хоногийн хугацаанд авч бүрэн хамруулж чаджээ. За Сонгон Хайрхан дүүргийн хэмжээнд за 2 сарын 11, 12, 13-нд эхний нөгөө эрсэлттэй бүсээс авсан. За 14, 15, 16 ингээд өнөөдөр бол нөгөө эрүүл бүс гэж нэрлэгдсэн бүсээс аваад ерөөхдөө өндөрлөх шатанд орж байгаа. За өнөөдөр Сонгон Хайрхан дүүргийн Баяа Хөшөө болон Толгойтын одоо бас нэг 4-5 ороо нэмэгдээд 16 орооноос за 18 одоо суурин цэг дээр 51 одоо явуулын цэгээр ингээд 25,000 одоо өрхийн 25,000 иргэнээ сорь цуглуулахаар ингээд ажиллаж байна. Цааш цаашд үе шаттай одоо аж ахуй нэгж байгууллагууд нэгдэн байгууллагууд нэгдэх юм аа. Тэгээд энэ одоо шинжилгээнд идэвхтэй хамрагдсан Сонгон Хайрхан дүүргийн одоо иргэд хөдөлмөрчдөд бас талархснаа илэрхийлж байна. Өчигдрөөс эхлэн худалдаа эрхлэгчүүд ажиллаж эхэлсэн учраас тэднийг зайлшгүй шинжилгээнд хамруулах шаардлага тулгарсан байна. Сонгон Хайрхан дүүргийн хэмжээнд нийт 60,000 гаруй худалдаа эрхлэгчүүд байдаг учраас бүгдийг нь хамруулахын тулд ачаал үүсэн хэдий ч амжилттай хамруулж дууссан байна. Бид нар нэг 25,000 хүнээс өнөөдрийн хугацаанд шинжилгээ авах гэж тооцолж байгаа. Ер нь бол ирээд маш идэвхтэй байна. Гадаа зогсож гэнэ гэж одоо нөгөө янз янз бас уралж уцаарлаж байгаа юм бол байхгүй байна. Ингээд очролт байгаа хүнийг бас ингээд очроллохгүй зөөврлээ гэхээр зөөврлөхгүй гадаа зогсож байгаа дөгнө гэдэг бас ингээд сэтгэлгээтэй байна. Арийн өөр бас болцсон байна гэж бол бас харлаа. За ер нь бол 43 хороотой. За бүс бүсээр нь бид нар дүүргийн хэмжээнд зохион байгуулсан. За ингээд бол ер нь бол бас тэр 62 дугаар сургууль дээр бол нөгөө масын одоо худалдаа хүн судалдааны үйлчлэгийн нажилдаг станц ажилчид дээрс нөгөө төлчний 5 дугаар төлч компани ажилчид гэдэг нөгөө масын нөгөө хэмжээний олон ажилчдтай нөгөө байгууллагуудын ажилчид тэнд нөгөө шинжилгээ өгж байгаа учраас яг жоо ачаалттай байсан. За тэрийг бол дор дор нь цохон байгуулзаад бид нар бол бас ингээд зөөврлөөд ингээд шинжилгээнүүдийг бол авж байгаа. Яг хороод дээр бол яг цохон байгуулт бол маш сайн байгаа. Манай төрийн алба багш нар сайн ажиллаж байна. Иргэд бол өөрсдөө аюу сайн идэвхтэй байна. Иргэдийн хувьд идэвх санаачлагтай хариуцлагатайгаар нэг үүрэх нэг айл шинжилгээнд хамрагдсан гэдгийг эмчнэр ийхүү онцоллоо. Эхний 2 өдөр юу нэг байнгын цаг дээр ажилласан. Одоо ерөнхийдөө нэг 800 гаруй өрхөд үлдсэн байгаагаас өнөөдөр одоо явуулын цаг явуулын 2 цаг байнгын 2 цагээс 514 иргэн хамрагдсан. Одоо ерөнхийдөө иргэдийн итгэх оролцоо хамралт ер нь сайн явагдаж байна. Явуулын болон тогтмол цагт шуурхай ажилласны үндсэнд Сонгон Хайрхан дүүргийн бүх өрх шинжилгээнд хамрагдаж чадсан байна. Цаашид халдваргүй ногоон бүс болох эхний алхам нь халдварын шинжилгээ байсан гэдгийг тус дүүргийн засаг дарга онцлсан юм а. Мэдээ үргэлжилж байна. Сар тахлын халдварын нөхцөл байдлаас шалтгаалан манай улсын эдийн